Дараагийн мэдээг танилцуулъя. Японд даяар жинхэнэ бууны сумаар буудах боломжтой тоглоомон буу тараагдсан байсан. За эдгээр тараагдсан буунуудыг хураалахыг цагдаагийн зүгээс олон нийтээс хүсэж уриалж байгаа юм байна. Хураалгаагүй тохиолдолд эдгээр хүмүүст ял тулгаж магадгүй байгаа. За асуудалд ороод байгаа буу нь бүгд найрамд хятад ард улсад үйлдвэрсэн Real Green Mini Revolver нэртэй буу байгаа юм байна. Энэхүү бууг тоглоомын машинд одоо шагнал болгож тарааж байсан. За ингээд анх одоо өнгөрсөн 12 дугаар сараас хойш бол Японд даяар бусад цугуудаар олон нийтэд хүрсэн байгаа. За үндэсний цагдаагийн газраас 15,800 орчим ширхгийг тараасан гэж мэдгдсэн. Цагдаа нар эдгээрийг одоо сайн дураараа хураалган өгөх хугацааг 7 дугаар сарын сүүл хүртэл тогтоосон. 11 дугаар сарын одоо сүүлээр ердөө 4,000 орчмыг нь олж авсан гэж цагдаа нар хэлсэн байна. Цагдаа нар энэхүү хуванцар буу бол хүмүүсийг өөрсдөө хаяхгүй байх, харин 12 дугаар сарын сүүл гэхэд бол цагдаа нарт хураалгаж өгөхийг хатуу анхааруулж уриалж байгаа юм байна. За эх оноос эхлээд энэхүү хуванцар бууг эзэмшиж эсвэл импортлсон хэнийг ч гэсэн галт зэвсэг сэлэмний хяналтын тухай хуулийг зөрчсөн хэрэгээр яллаж болзошгүй цагдаагийнхан анхааруулж байгаа. Тоглоомын төвөөс тоглоом бууны нэгийг авсан 9 настай хүүгийн эцэг нь ийм аюултай зүйлийг хүүхдэд хараасан явдал үнэхээр аимшигтай зүйл болсон гэж үзэж байгаагаа хэлсэн. За тэрээр мөн энэхүү бууг эзэмшиж байгаа явдал нь хууль зөрчсөнтэй адил үйлдэл болж байгаа учраас энэ одоо бууг хүүхдэд одоо тараасан явдал нь бол урагшигтай адил зүйл гэж үзэж байгаагаа хэлсэн байна. Цагдаагийнхан хятад үйлдвэрсэн ижил төстэй 16 төрлийн бууг хураалган өгөх хугацааг аль хэдийн дууссан гэдгийг мэдэгдэж байгаа. Мөрдөн байцаагчид эдгээр одоо бууг хурааж авахын тулд гэр орон болон бусад газруудад нэгжлэг хийж хүмүүсээс бууг хурааж авах үйл ажиллагаагаа эрчимтэй явуулж байгаа юм байна. За энэхүү одоо жинхэнэ сумаар буудах боломжтой хүүхдийн тоглоом буу аюул тарих ийм өсөдөл Японд даяар үүсгэж байгаа учраас энэ тал дээр цагдаагийн байгууллагуудаас ажиллах, за оны сүүл гэхэд бол тухайн асуудлыг шийдвэрлэхээр ажиллаж байгаа юм байна.